자, 이제 골로사의 허리뚜바로 볼 때, 리게세 발음 카우르텔 함께 할 수가 있다. 일체 발음하시면 골로사의 노모로 담조가, 그리스디, 이티기띠, 운디스니, 잘침이 독한 예수가. 다긴 힐볼, 예수스 그리스디, 힘베 독한, 마시 터트러허이, 우리 예수들은 힐주가. 일체 발음하시면 오늘들의 고로운 주일인 독한 예수가. 이슬에, 골로사의 초월간이 후무세, 이 타나르트 마시 하이르테 타나르 바티 이티겔테 주 이티겔테 베히 부스 주에나 예수 주에가 이게 오르두바르트 예수 스리스디 주부로 어르고 히르테 헤게지 오르두바르트 예수스테 니크디 히르테 예수스테 니크디 힌토 아르니순 세레 흡치 훈두 바티즘 부스디 히르테 헤게지 주에가 리에스 다르토가리 시를 고르테 논시인 거 엘치 파울 박시 콜로사이 초월의 후무세 희생 하이르슨 비 우니 주룩세 디그리 비 어르그 보듬시테 요마 몬 콜로사이 노미 비치슨 저르트긴 토칸 예시 요나 엘치 파울 박시만 인 자키약 쇼런 에흐다 이슨 바가꾼 로미 쇼런 엘치 파울 으로 비 히치 우후에 미트구이 슈데 팀 볼호로 이곳같이 바라구이 우지에구이 골로사이 나우딕 초월간이 후무설 한단 자히아 빛이 희릭대에게 왔어 딥나라 예수스 희리스딕 주부로 어둡이 희릭대 야그리굴 보로오르스갈탄 이래 예수스 희리스딕 보로가라 타일그르치 외슨 예르치 외슨 못하라 딥인데 예수스 계치 힘베 운이닉 어둡오다 희릭대에게 왔던 인 자히아 희승 일치 보아록시만 골로사이 초월간이 후무스 운히레 Урхааны нууч болсон Есүс Христийг зөвөр ухаарлахыг хүссэн байгаагүй. Ялч боловч үнээрээ тэрийг хайрсан болохороо ингэж бичиж Захиа яваалсан шүү дээ. Тэгээд нэгээс тав хүртэл уншиж юм бол ийм Ялч боловчын зүрх сэтгэлийг бид ухаарлах байна. Хамт уншиж үчүү. Та нарын төлөө Раудиг байгаа хүмүүс болон миний зүс чарайг үзээгүй тэр бүх хүний төлөө хэрэг их тэмцэлтэж байдгийг минь та нар мэдээсэгэд би хүсэж байна. Ингэс нэр тэдний зүрх хайрын дотроо холбогдсон Бурханы нуучин жинхэнэ мэдлэг болох Христ руу аваачдаг бүрэн итгэл оолголтосоо ирдэг бүх байлаг бүрэн урамшдаг. Христ дотроо мэрэгэн ухаан болоо мэдлэгийн бүх эрдэнэс нуугдсан байдаг. Хинч та нарыг үнэмшилтэй үгээрээ бүү төрөглүүлээсэй гэсэндээ би үүнийг хэлж байна. Хэдийгээр би биеэрээ байхгүй байгаа боловч зөв саялаг зурамтай байгааг чинь болон Христэд итгэх та нарын ихийн бад байдлыг хараа баярлан би сүнсээрээ та нарт хамт байна. Хончины зүрх сэтгэлээ оруулж болно тийм. Болосай чуулааны хүмүүс гэх юм бол Эльч Паул өөрөө Сэмэрэ тараасан хүмүүс биш. Өөрийн шав Эпапкура очоод сунтарит хийгээд тэгээд чуулааны хүмүүс, Бурханы хүмүүс бий болсон. Эльч Паулын хувьд сүнсний ач зээгээд хийх бол. Нэг удаа ч хараагүй харин тэднийг хайрсан. Тэдний төлөө залбирсан. Бид нар бат итгэлтэй олохыг хүссэн. Тийм болохоор ийм захиа бичиж Бурханыг зөвөр оолгосэй гэд би хүсэж байна гэж хэлдэг. Би сүнсээрээ та нартай хамт байна гэж хэлж байна. Христ гэж юм бэ? Бурханы нууц юм. Христ өөр мэрэг ухаан болоод мэдлэгийн бүх эрдэнэс нуугдсан байдаг гэж хэлсэн. Тийм болохоор би Есүс Христийг зөвөр оолгох юм бол өөрөө хинбэ гэдгийг ухаарлах. Өөрийн төр төрхийг ухаарлах бол өөрөө хаанд тахилч гэдэг Бурханы хүүхэд гэдэг Бурханы мөн чанартай Бурханы хүүхэд гэдгийг ухаарлах бол хэрэгэ ерөнхийлэгч маань ерөнхийлэгчийг амьдэрдэг харин дээрэмч маань дээрэмчийг тавл хинби өөрийн төр төрхийг ухаарлах гэдэг Есүсийг зөвөр ухаарлах нь бол бид нар өөр хинбэ гэдгийг ухаарч бид нар хин билээ Бурханы хүүхэд
문 예수식 접을 얻은 힘과 둔이 하이리 호하라. 둔이 하이라라 임들죠. 아, 둔식 하이리 죠. 아이스니치 하이리 죠. 문 나토르 한드슨, 초르한으로 한드슨, 오하니 튜르글리고, 오하니 알신 하라. 접을 얻은 힘. 이걸 서로 예수식 접을 얻은 힘과 믿음이 꼭 주일 얻을 Мэрэг ухаан болоод мэдлэгийн бүх эртнэс болсон Есүс Христийг ухаарлах юм бол бүх зүйлийг ухаарна гэсэн үг шүү. Би чирэмдээ санаа зовдөг. Маа жижигэн зүйл дээрээ санаа зовдөг. Ягаад? Бурхан Есүс Христийг сайн танилцаагүй болохоор, Есүсийг ухаарлаагүй болохоор, Есүст итгэдэггүй болохоор бид санаа зовдөг. Бид Есүсийг гүв гүнзгий ухаарлах юм бол Миний дотор байгаа айл асан маань санаа зовлт маань алга болох. Есүс дотор би баярлан зоригтой болох боломжтой. Тийм бол хайртай хүмүүс та нар Бурханы Есүсийг улам ухаарлах бол. Өөрийнхөө хувьд мэдих бол. Заримдаа эзэн Бурхан бидэнд хийж өгсөн ижилчлүүдийг чөвшөрт. Тэр үед Бурханыг хайх хэрэгтэй. Бурханаас сурах хэрэгтэй. Маний гэр бүл чи түркүрөө дийлгэхдээ маш хэцүү байсан. Миний хүүгээс болоод манай гэр бүл маш хэцүү байсан. Боёрын сүнс миний хүүгээрээ өөрөө натруу биднийроо их дайрсан байсан. Тэр үед гашууд эзнийг хайдаг байсан. Харин тэр үед эзэн надад хэлсэн. Чиний хүүг би дасгалжуулах болно. Би түүний их хэрэгрэх болно гэж. Тэр үгийг зурсан. Дараа эзэн ямар ажил хийсэн бэ? Миний хүү маш дасгалжуулсан. Миний хүү одоо Бурханы илгэлт эзэн болсон. Одоо 17 настай залуу хүн байна. Гэхдээ Бурханы дуудлага аваад би эзний төлөө өөрийн амьдралыг зориулна гэж одоо илгэхдээ альбом нэсээр илгэлт эзэн болоо. Оюутан илгэлт эзэн болоо. Одоо Истанбулд үйлчлж. Истанбул их сургуульд суранга, Сэмэдэ таранга Бурхан үйлчлж. Тэр чөвлөнгөөр дамжуулсан эзэн бидний Асгач ууж бидний маш даруу болгов. Монголд хийсэн бүх зүйл маань бидний ямар нэгэн бахархлаа, ямар нэгэн маттар тэгээд бардам болохгүй юм тул эзэн бидний дасгалж уусан байна. Бидний маш даруу болгов. Мөн миний хүү дасгалж ууж түүний эзний чирэг илгэлт эзэн эзэнэр эзэн дасгалж уусан байна. Дасгалж уулт маань тухайн үед маш хэцүү байдаг. Харин тэр зүйлээр дамжуулаад Би Бурханы улам ухаарлах болно. Есүсийг ухаарлах болно. Бидний рүү хандсан гаймшигтээ төлөвлөг эрийг ухаарлах. Бид эзний үгээр дамжуулаад Есүсийг зөвөр оолг хэрэг. Мөн миний амьдрал дээр ажиллаж байгаа Бурханыг илүү ухаарлах хэрэгтэй. Тэгэх юм бол бид Бурханы хүслийн дагуу өөрийн амьдралыг зориулах боломжтой. Бүх зүйл Бурханы нигүсэл байсан гэд бид чиг өгөх. Бүх зүйл Бурханы ивэд нигүсэл байгаа юм чи. Миний мөнгийг эзэнд зориулах болно. Миний хүүдүүдийг эзэнд зориулах болно. Яг л угаасаа минийх биш байгаа болох. Бүх зүйл Бурханы нигүслээрэ болсон гэд хэлж чадахгүй хүмүүс маань дураараа юм дэр. Яг л үгүй миний мөнгө ч гэсэн өөрөө ажиллаад олсон мөнгө. Миний хүүхэд ч гэсэн миний хүүхэд учраас ургаараа Есүсийг зөвөр танилцсан хүмүүс маань Есүсийг гүн гүнзгий олгосон хүмүүс маань бүх зүйл Есүс Христийн нэгүслээрээ орсон гэдгийг ухаарлах. Би гэмтэн нэгэн байсан харин Есүс Христ намайг аварсан болохоор надад мөнх эмийг өгсөн юм чи. Бүх зүйл нэгүслээр болсон болохоор олсон мөнгө чи, олсон амжилт чи, миний хүүд чи бүх зүйл маань Бурханы нэгүсэл юм болохоор бүх зүйлийг эсний төлөө би хэрэглэх болно, зориулах болно гэсэн бодол санаатай. Айлтай хүмүүс Есүсийг анаа илүү бүх гүнзгий ухаарлах. Колоссе чуулганы хүмүүс хамгийн үед буруу сургаалыг сонсдог байсан. Буруу урсгалтан ирээд Есүс Христийг буруугаараа ярддаг байсан. Ийм болохоор элч болгогч маань үнний үгээр дамжуулаад буруу зүйлийг
자스지. 비린이 우쭐버틀 도트르베가 보로주일이 이치니 우길에 자사히. 지시힘버 몽글초드 유림유 이치버트자가비든 외르트 우뜰만 모우뜰기치버트들 자린샤시티 헐버트벤 이때 이친 북 우뜨루디 아리나라 세나라 고이 부테이스쇼디 외르트 우뜰다 절대들힌 아유르테주일루 오쿠쇼디 이친 비딘다 함트베가 벌허라 북 우뜨루 유로진 우뜨루 바다허프노 이임 보로 버틀 사나 이신이 우는 일에 자석 히르기. 따라 졸가 가서 아롱타 후르테 오신 것 히리스도트르 우일드크 통기 칩습니다. 빛 야지 예수스 히리스도트르 우일드크 보듬시대 보듬. 이때 예수스 히리스틱 저버로 오하르타 히르기. 두루디 힐슨시기. 예수스틱 저버로 어르그 힘보 오하르타 힘보 빛 예수스 이틱 핫 이틱일 때 보듬. 뭐 달달시켜. 유스 아르테르 온시인 것 인게지 비치겠습 내가 두음도 어떻게 두음기 힘을 힘들게 예수스도 어떻게 오르카니 특수 두음 인 북클레레 비디레 어시되 기치겠습 그리고 북 오드리스다크바 에르크 미틀린 그리고 몸 기치겠습 예수스도 오르카니 특수 두음 인 북클레레 비디레 어시되 다행히 그리고 예수스도 오르카니 몸 찬을 정호비 어시되 기치겠습 예수스 бол бүх өөрөлдөлт ба эрх мэдлийн тэргүүн гэж хэлсэн. Аврал дээр юу гэж хэлсэн бilé? Түүн дотор Есүс дотор та нар чи Колосай чуулганы хүмүүс чи. Мөн энэ үгийг сонсч байгаа бүх хүмүүс чи төгс болгогдсон гэсэн. Бурханы мөн чанар бидний дотор орчин байгаа гэсэн. Бид гэмтээ нэгэн үх ёстой айлтын үгсэн байсан харин Есүс дотор Бурханы төгс байна. Бурханы бурханлаг мөн чанар бидний дотор орчдог гэсэн үг юм. Та хин би Бурханы хүүхэд гахай хүүхэд маань гахай. Баав байн хүүхэд маань баав бай. Тэгм Бурханы хүүхэд маань хин билээ? Бурханы хүүхэд маань Бурханы мөн чанартай бид нар. Үүний ухаарлах юм бол бид Есүс дотор үйлдэх. Есүс шиг үйлдэх. Өнөөдөр та гадуур яваад үйлдэхдээ ярилцахдаа хүмүүстэй харилцахдаа Есүс шиг үйлдэх болно. Энийг Есүс Христээрээ дамжуулаад бидэнд өгсөн нэг үс. Хоёрдугаар нь бид яаж Есүс дотор үйлдэх боломжтой вэ? Ахин хэлбэл яаж Есүс шиг үйлдэх боломжтой вэ? Сүнсний хөвч хүндэл баптизмаар дамжуулаад Есүстэй нэгдснээрээ бид Есүс шиг үйлдэх болно. Өнөөдөр Библиэд хэлсэн байгаа гараараа хийгээгүй төвч хүндэл. Энэ нь сүнслэг төвч хүндэл буюу Есүс Христийн төвч хүндэл гэж үздэг. Тахин дээр бол Есүс бидний төлөө төвч хүндэл болсон гэсэн үг. Есүс бидний гэмдгийн төлөө загамай дээрээ чөөгдөж цус орсон. Энэ нь юу вэ гэхээр төвч хүндэл юм аа гэсэн. Есүс бидний төлөө хөвч хүндэлт хийсэн болохоор бид нар Есүстэй нэг чадсан. Мөн баптизм гэж юу вэ? Есүстэй хамт үхч, Есүстэй хамт дахин амьдлах гэж юм аа баптизм гэж хэлсэн байна. Тийм болохоор хөвч хүндэлт буюу баптизм нь юу вэ? Есүстэй нэг их зүйлийг ярьж байгаа. Итгэлд баптизм хүртсэн үе арын сүнс миний дотор ажиллаа. Есүстэй нэгдэж чад. Есүстэй нэгдсээрээ бидний гэмтээ мөч чанар маань Бурханы мөч чанараараа аажмаажмаараа өөрчлөх бол. Есүс Христийн хүч чадлаараа амьдрах бол. Баптизмаар дамжуулаад бид батлуулах бол. Арим сүнсний баптизмаар дамжуулаад бидний амьдрал маань өөрчлөгдөж эхэлнэ. Бурхан бидний дахин амьдлуулж үхсэн байсан бидний Есүс Христ хамт дахин амьдуулсан гэж. Бурхан гэмтээ байсан бидний аль хэдийн үхсэн байсан бидний Есүстэй хамт дахин амьдуулсан. Есүс маань бидний харуулдаг. Есүс маань бидний үлгэр жишээ. Тийм болохоор бид нар Есүс шиг амьдрах хэрэгтэй. Эцэг тэнгэр газрыг бүтээж хүмүүсийг хүнийг бүтээсэн шүү.
шуруугаар үтээснээр өөрийн амьсгалыг урамсан чинь амьд орж ирч болсон гэж хэлсэн. Атлаа. Есүс Христийн нэг үсдэрэ Есүс Христийн бидний төлөө эвийн тахил болсноор арийн сүнс бидний дотор орж ирсэн гэсэн. Аваараа зуураа хийгээд өөрийн амьсгалыг хэмээн үлээсэн шиг хэмдүгэл дунд үгсэн биднэр хандан арийн сүнсийг үлээсэн шиг. Тэгэд арийн сүнс бидний дунд оршин бийж эхэлсэн. Арийн сүнс бидний дахамд байгаа болохоор бид арийн сүнсийн дуу хоолойг сонсч чадна. Арийн сүнс байнга бидний дотор арийн сүнсээр ажиллана. Тэгээд өөрийн амьсгалаараа бидний дахин амьлуулдаг. Бидний өгсөн сүнсийг дахин амьлуулсан дараа бидний яцарсан сэтгэл махан бие хүртэл эзэн сэргээдэг, амьлуулдаг. Өчигдөр бид махан биеийн дагуу гэмдгийн дунд амьдсан бол өнөөдөр ариунаараа амьдэрч өөрчлөгдөж эхэлсэн шүү. Ариун сүнс бидний дотор ингэж ажиллаж Эцэг бидний гэмдгэрийг уучлсан шүү. Бид нар бол гэмтэнэд үгүйсгэж чад. Үнэндээ гэмтэ, гэмтнэс гэмтэн. Эрч хаунхагч гэж хэлсэн шүү. Бидний сэтгэл маань хүсгүй ч гэсэн бидний энэ бодол санаа буюу бидний энэ махан бие маань байнга гэмдгэр үүдэлтэй. Бага зуршил болсон. Автоматаараа гэмдгэр үүдэлтэй. Гэхдээ эцэг Иесус Христос бидний уучлсан. Өчигдөр өнөөдрийн гэмдэг маргааш үйлдэх гэмдэг хүрдээ бүх гэмдэгийг өөчлөсөн шүү дээ. Тийм болохоор миний гэмдэг маань, миний бүх гэмдэг маань, өчигдрийн гэмдэг, өнөөдрийн гэмдэг, маргаашын гэмдэг, бүх гэмдэг маань өөчлөгдсөн юм байна. Итгэх. 14 дээр бичсэн байна. Эцэг бурхан өөрийн дансын хүчингүй болгосон гэж хэлсэн. Бидний эсрэг зарилдахгүй удаас үрдсэн. Бидэнд дайсгнаж байсан өөрийн дансыг хүчингүй болгов. Тэр үүнийг загамайн хатаж замаасаа зайлуулсан. Морин сэсва бианга бидэнд рүү дайрдаг бидний буруудаг. Бид ямар нэгэн гэмдэг үүдийг хэмбэ тиймээ чи энэ гэмдэг үүдсэн юм чинь гэмтэ нэг юм чи үх ёстэй. Чи энэ гэмдэг үүдсэн бэ чи үүжтэн гэж юу? Чи чуулааны пастор гэж юу? Ахлах гэж юу? Бол яа чи гэж хэлдэг. Миний өөрийн данс юм. Чи надаас мөнгө жийлсэн шүү дээ. Чи өртөө шүү дээ. Тэгээд байнга намайг буруудаг. Тэгтээ эцэг өөрийн данс юм. Чингүй бол. Ахин хэлбэл Есүс бидний төлөө гурван наашиг хийсэн. Санжино аграчо гэрэг хэлээр аграчо гэх юм бол нэг боолыг тултай авсан. Есүс чи бол миний хүмүүс өөрийн цусны мөнгөөр намайг худалдан авсан. Аграчо Дараа экскрашо. Намайг худалдан аваад намайг боолын цахаас намайг гаргасан. Чи бол одоо боол биш ээ. Тэний тэр боолын цахаас намайг гаргасан. Дараа нүдрөө намайг тэр чигээр чөлөөсөн. Чи чөлөөлөх зам. Тийм болохоор морин сүс хижээч намайг дахин буруудаж байна. Бид Есүс дотор байх юм бол ямар ч шийтгэл бай. Харин Есүс гадаа байх юм бол Борисус бидний бодлог хавал бидна хийдгийг авах. Хайртай хүмүүсээ үсээгүй харна гэмдгэр үзсэн тухай бид яах вэ? Есүс Христ миний төлөө хийсэн зүйлийг санах хэрэгтэй, тунгаглах хэрэгтэй. Есүс намайг аварсан. Есүс намайг уучлсан. Есүс намайг чөлөөлсөн. Тийм болохоор надад шийтгэл ярьдаг байх. Боёсус чи Есүс нэр. Зайл тийм ээ би гэмтэн нэг юм. Тэгвэл Есүс миний гэмдгний төлөө үхс. Дахин амьдсан. Намайг чөлөөлсөн. Чи намайг буруудаж чаддаггүй. Яг л би уучлагдсан. Надад ямар гэмдгэл байхгүй. Уучин биеийн үхсэн. Би шин болсон. Есүс нэрээр сатана надаас зайл. Тийм ээ. Хонхлох хэрэгтэй. Би тгий санаа зовоо. Би тгий аяга. Есүс намайг уучлаа. Есүс намайг чөлөөлсөн. Есүсийг зурх бол. Есүс дотор байх юм бол надад ямар ч шийтгэл байхгүй. 15 дээр хэлсэн байгаа. Эзэн бидэнд ялалтыг өгсөн.
Саграгчид болоод эрэх баригчдыг жавсгүй болгоо. Морин сүнсийг жавсгүй болгосон гэж хэлсэн байна. Морин сүнс дахин над руу ямар нэгэн хүчтэй нөлөө үзүүлж чад. Дайрсан чи юу ч хийж чад. Яг нэг үед саграгчид болоод эрэх баригчдыг жавсгүй болгосон учраас Есүс загамай дээ надад мөнхийн ялалтыг өгсөн учраас Есүс тэрнийг загамай дээр ярьж тэрнийг нийтэд үзүүлэн болгосон. Тэдэнд ичгүрийг харуулсан. Надад бисэн ичгүрийг татж. Тэдэнд ичгүрийг харуулсан. Есүс бидэнд мөнхийн ялалтыг өгсөн. Тийм болохоор хайртай хүмүүс нь бид ч үгээр хэлдэг. Есүсийг зөвөр ухаардаг. Ийм хүмүүсийг Есүсийг мэдэх. Бидний мэг ухаан мэдлэг нь үндэс маань Есүс Христ болох юм. Есүс намайг дахин амьдуулсан. Есүс намайг уучлсан. Надад ямар ч хэмжээ би чөөгдөгдсөн. Есүс дотор би чөөг нэгэн болсон. Надад шийдвэр гарах. Сатана надаас зайл хэмээн уушаа. Есүсийг ухаарч. Есүс дотор хамт амьдэрч. Яг ялалтыг байгуулаа. Морийн сүнсийг зайлуулан Бурханы хаанчлалыг байгуулах болно.